За сайн байцгаана уу? Мөндөд үзэгчтэй. За Prince 369 Trade Club-ийн техник шинжээч арилжаач зөргөө байна. За тэгээ хэдүүлийн өнөөдөр анализа жоохон ойроохон эхэлж байна. За тэгээ өнөөдөр угаасаа чүд жоохон ажилтай байлаа. За тэгээд хэдүүлэнгийнх нь хамгийн түрүүнд ярих ёстой зүйл бол эхлээд өнөөдрийнхэн энэ 7 хоног мэдээнүүдийг сайхан за тэгээд өнөөдөр бол мэдээж дөрмийн дагуу нэг тийм том мэдээ бол аллага байна. За тэгээд нэмээд хэлэхэд хэлэхэд өнөөдөр евро дээр тэр Аз дээр бол за тэгээд евро дээр USD дээр тэгээ уусаа цаалсан гэж штэ. За тэгээд өнөөдөр евро дээр USD дээр нэг тийм амар том гэдэг ах мэдээнүүд бол алга байна. За тэгээд хэдүүлээ ямар ч байсан юугаар нь сайхан. За энэ статистик төрхөн зур ингээд нэг 50 хайж байгаарай. За манайхан төрхөн зур хүлээж байгаа. За яриа одоо бол чангасч байх шиг байна. Ингээд янзлж. За тэгээд хэдүүлээ өнөөдөр за мэдэнэс эхлэх юм бол за маргаашчин G20-ийн уулзалттай мэдээт юм байна. G20-ийн уулзалттай. За энэ дээр бас ер нь юу ярих нь вэ гэдгийг хэдүүлээ бас асуулж байна. Тэгээд Building Pyramids гинэ. За ер нь ойр тархтайг мэдээ явж яах чинь нөө. За тэгээд Германдын боо. За тэгээд 3 өдөр мэдээж дөрмийн дагаа бидлээ. Crude oil дээр мэдээт юм байна. 11 цаг 30 минутаас crude oil-ийн мэдээт юм байна. Хэдүүлээ ямар ч гэсэн энэ мэдээг бол харж байх нь байна. За тэгээд маргааш баг бүхэлдээ ч байх. Тэгээд 4-р өдөр unemployment гэсэн. За ер нь ажилгүйдлийн түвшингийн мэдээ бол байна. За тэгээд 5 дахь өдөр ч харин мэдээ бол бас ярьцаач чинь нүвэ. За тэгээд еврогийн бирж дээр бас ер нь хөөрхөн өдрөн үзүүлэлтний. За тэгэхээр хэдүүлэнгийнх нь гол арилжааны төлөвлөгөө бол 5 дахь юм байна. За тэгээд хэдүүлээ сайхан ажиглаад гарч байх нь байна. За тэгээд эхний ээлжинд хэдүүлээ мэдээ чарт руугаа орно. За өнөөдрийн анализыг мэдээж ойлгомжтой хэдүүлээ наасаа эхлүүлээд монтлынхын зургаас эхлүүлээд багаргуу мэдээж хөөдөг. За тэгээд монтлынхын зурганаас эхлэе. За тэгээд хэдүүлэнгийнх нь гол анхаарал татж байгаа зүйл бол алтуулын чинь LHC-нд хэрцэн байна. Хандсан байна. За тэгээд доор ерөнхийдөө болсон. За weekly зургаар бас ерөнхийдөө болдгоошоо LHC-ний 200 багтахад ороод ирсэн. Эхлэл нь 250 дээр байсан. За нэг бин за нэг 214 хувьцаа ерөнхийдөө ороод ирж байгаа шиг байна. Шаны би 14 жишээ ер нь бутан 200 гэж үзэх юм байна. За тэгээд хэдүүлээ Балтыг бол ер нь доошоо ханчлаа. За тэгээд Дээлигийн зурган дээр ер нь ханчлаа гэж үзэхэд бас буруутахгүй зураг харагдаад баг чинь вэ. 50-аар ханчихсан юм байна. Эхний ээлжинд ямар ч байсан хэдүүлээ за нэг 2740 рүү за тэгээд тэрний дараа бол 2790 рүү эхний ээлжинд харах нь байна. За тэгээд бас
Алт ойл хоёрын дээр маш тийм ойлгомжтой ч байх юм. Нэг тийм баланс татсан. Илэрч болоод байгаа хэдүүл ямар ч байсан арчлаа. За тэгээ 5 дахь өдөр мэдээж доош руу Европод ороод ирчихсэн. Нэгт өнөөдөр эхлээд одоо дөнгөж юун дээр явж байна. Дөнгөж орж ирчихлээ. За 5 дахь өдрийн шөнө ерөөхдөө бол ирээд хандсан. Үзүүлэлттэйгээр дээшээ нэг болж ирээд баг зэргийн гап өгөөд одоо бол 61 дээрх арай нэг сэтэлж байж байгаа юм. За тэгээд харьцааныхаа онцлог ч юм уу шийдэл дээр бол 50 руугаа бүрэн харна 2600 бол бүрэн харах нь гэдэг. Энийг ерөөхдөө бол сэтгэлснийхэн дараа нь хэлүүлээ. За ийшээ юу яаж хэлсэн гол хөдөлгөөс ажиглаж харах нь бай. За тэгээд алтуулын ерөөхдөө бол доороо хандсан гэдгээр хэлээ. Эхнээсээ баг бодод явахд бол асуудал болохгүй шүү. За тэгээд ямар ч байсан засвар хөдөлгөөнүүд бийдэх нэг ажиллаж байгаа. За тэгээд нэг шалгалтыг заавал хийнэ. За тэгээд алтан дээр бол угаасаа нөхцөл байдлыг бол ингээд шийдүүлээ ярьчихъя. За тэгээд алтан дээр нэг юу юм аа. Доороо ёроолоо гаргаж ирэл сэтчээд байсан өмнөх 7 хоног. Энэ 7 хоногийн зураг бас яаж явах гэдэг бас анхааралтай үүдэл таад байна. Эхний ээлжинд. За тэгээд дээрээ мэдээж 23-ын шалгалтыг нэг авч тавьж үзье. За 23-ын шалгалтыг тавиад бараг л муу юм байна. Лааныг би бүрэн сэтгээгүү. За тэгээд 23-аас шалгалтаа авсан 108 руу юм уу 100 руу заавалч нэг хөдөлгөөн байгаа. Эхний ээлжинд 108 дээрээ ирээд бол 90.5 харьцааны хөдөлгөөг аваад авахтад байх шиг харагдаад байна. Эсвэл 14 дээрээ буцан нэг шалгалт орж ирээд за 14-ийн шалгалт байна шүү дээ. За 14 рүүгээ буцаж нэг орж ирээд дахиж жоохон засвар хийж уунаад 2700 буцан суу хавцаа нэг өрөж орж ирээд ч юм уу. Тэгээд тийш хөдөлгөөний өргөжлүүлэх гэдэг асуудал. За энэ асуудал төр бол хэдүүлээ бол амар акцент болохгүй. Гэхдээ мэдээж ойлгомжтой. Зургнууд бол харах задарч эхлэх байгаа. Баг цагийн зургнууд ерөнхийдөө задлан эхэлсэн байгаа гэж хэдүүлээ. Дүүгнээд цаг дээрээ мэдээж ойлгомжтой. Энэ дээдлийн үзүүрээс доотлын Европ хүртэл заавал хүн хэмжилтийг хийн. За заавал хүн нэг рефрeshment-ийн хэмжилт хиймэгц одоо хэдүүлээ харж байгаагаар 14 доош нь чадаагүй 14-ийн харилцааны онцлог олж байна уу эсвэл шидэж байна уу гэдгийг сайхан анзаарч харах вэ. За тэгээд 38 дээр хүрч чадаагүй гэдэг шалтгаанаар 23-аараа нэг шалгалт үзүүлэх юм бол дээшгээ 50 руу өсөх боломж нь дахиж үүснэ байна. За тэгээд 2623 гэдэг хашиг гарч ирж байна. За тэгээд нэг 10 pp-ийн зайтай нэг тийм сүйдтэй том за 10-аас шүү дээ мэдээж сүйдтэй том юу бол харагдахгүй л дээ. Сүйдтэй том өөрчлөлт харагдахгүй байна. Гэхдээ мэдээж тун төлөвлөгөөний засварууд нь хэдүүлээ голчилч нэг баг цагууд руугаа илүү төлөвлөгөө харах хэрэгтэй байх гэж хэдүүлээд үнэлт тавья. За тэгээд баг цаг руугаа бол мэдээж хэдүүлээ сая эмчнээс шалгалт үзсэн юм чин. За хамгийн түрүүнд эхлээд энэ хоорон шалгаж үзсэн. Тэгээд 23 гэж орч ирээд доошоо 38 хандчихсан гэд хандсан шалтгаан чи өөрөө 14 төлөвлөсөн гэж авч үзээд доошоо нэг засварлаа. За доошоо засварлахад угаасаа зураг бол гоцмөрхий явж. Дээш 38-ыг ямар ч байсан 2600 руу заавалч нэг өсөлтийн үед байгаа. Тэрнээс цаашгаа эхлээд 23-аар шалгах юм бол дээшгээ дахиад нэг хөдөлгөөн бол заавалч бай гэж хэдүүлээд үгдээд тийг бол доош хоног шалгаж орж ирэх үү хэдүүлээ нэг анзаарч чадна. Баян ажилтнууд шилжихнэ. За тэгээд энэ доотлын хэсгийг нэг дахиж шалгаж үзнэ хэдүүлээ заавалчгүй шалгаж үзнэ. Хөдөлгөөн нь заавалч хүн шүү. За тэгээд харахад бол мэдээж доошоо 23 руу гэж орж ирчгээд 50 руу чидэх ёстой байсан чинь 100 руу бүрөө орж ирсэн. За тэгэхээр энэнийг болохоор харьцааны онцлог бүрэн дүгнжиж байна. За тэгээд тэрний дараа 50 руу орж ирэх нэ гэдэг асуудал мэдээж яригдах нь байна. За тэгээд өмнөх нэг цагийн зурганд болчихоо 23 руу орж ирэх чинь 2578 чи 2577. За ерөнхийдөө бол хань шул яг таарж байна. Цэг бол гоё таарж орж ирж байна.
За тэгээд энэс цаашаа дахиад за шууд баг ийшээ шидэхэд бол асуудал гарч шүү. Ийшээ ч юм уу. Шидэхэд бол баг асуудал гарч шүү. За тэгээд алтыг хэдүүлээ доороо хандсан чинь ер нь айлтгүй бай хэлчүүл яасан. Энэ 7 хоног ер нь алтан дээр бай ажиллагаатай байх. Гэсэн тануг бол аюу тийм ойлгосон. Стресс нүдэнд бол бас гоё бууж ин. За тэгээд өчигдөр би өмнөх 7 хоног бол алтыг доошгоо Европа гаргаж ирчихээ стресс байх нь бол алтнаас бол жоохон айс дийлэхэд бол тийш ямар ч байсан явахын мэдээд байдаг. Тэгээ доошгоо стресс болох бас ер нь жоохон жиргсэн. За тэгээд алч угаасаа нэг тийм амар хүн оролдохоор түүхийдийн арилжих бол биш дээ. Тийм болохоор хэдүүлээ бас алтан дээр жоохон анхааралтай байх хэрэг. За тэгээд 250 дээр юм байна. Үзүүр нь 2661 бараг хараад гэж харахад болохоор юм байна. За тэгээд техний хөдөлгөөн 186 байгаа. Эхлээд 76-61-ээс 76-гийн хооронд нэг бокс авч үзээд ер нь энийг 76 гэж авч үзээд доошгоо заавалчгүй нэг шалгалт байгаа гэдэг нь хэдүүлээ олоод мэдчихлээ. За энэ хөдөлгөөн нь бол нэг тийм амар хол юм гэж хэдүүлээ дүгнээд чиний за нэг 2575-аас за үзүүр орж ирэх юм бол 2573 хавцаанаа нэг орж ирэх юм байна гэж дүгнээд хэдүүлээ тийшээ бая ажиллагаагаа ерөөдөө бол явуулахад бол нэг асуудалгүй байна. За тэгээд дөрмийн дагуу хэдүүлээ мэдээж долларын индексээ харна. За долларын индекс ерөөдөө бол дээр алтын цэг дээр ороод ирчихсэн гэдэг дүгнэлт тавих нэ. Нэгийг дүр. За тэгээд зургийн нэгт хомруулах хэрэгтэй заавал. За нэгт хомруулангууд 108 гэдэг энэ чүүрэ 214 хөдөлгөөн шиг харагдаад баг чинь. Хэдүүлээ ямар ч бас бокс нэг 50-аад шалгаад үзчих. За ерөнхийдөө бол бокс дээр харах юм бол 114 жоохон. За тэгээд 128-аас ерөнхийдөө бол тохиолд авцсан гэдгийг нь хэдүүлээ нэг ажиглаж харах юм бол дээдхийн цаана явж болох хөдөлгөөн гэх юм бол 23-аас дуусах ёстой. За долларын индексийн хөдөлгөөн бол одоо ер нь бол жоохон тийм бэргэлцтэй харагдаад. За тэгтээ ямар ч байсан суурь мэдээлүүд дээр харах юм бол ер нь жоохон эргэлзээтэй харагдав. Тэгтээ чартн дээр заахад бол эхний үзүүр за нэг чадвал $100 явах ёстой гэсэн таамаг байна. Харин чадахгүй бол дээшээгээ 107, 97 гэсэн цэг рүү ерөөхдөө бол явах ёстой гэсэн таамаг байна. За тэгэхээр хэдүүлээ долларын индекс дээр гол анхаарлаа дуулаад алтыг бол угаасаа дээшээгээ явах хөдөлгөөний хатгалаа одоо тэгээд орхих нэ. За тэгээд долларын индекс мэдээж өсөлттэй байгаа. Цагт мэдээж доотлол өөрөө ундаг гэсэн яг энэ хөдөлгөөн болсон байна. За энэс цааш ер нь ямар хөдөлгөөн хийх нь вэ гэдэг бол ганцхан менеж гэлтгүй бас маш олон арилжаачдын анхаарлыг бас татж байгаа байх. За тэгэхээр хэдүүлээ долларын индекс дээрч тэр алтан дээрч тэр бас маш анхааралтай арилжих нэ бол. За ерөөхдөө ямар хөдөлгөөн хийх юм бэ гэдэг асуулт хариулах нэ. За тэгээд мэдээж алтууд доошгоо нэг шалгалт байна. Долларын индекс ч гэсэн доошгоо нэг шалгалт заагаад байна. Гэхдээ долларын индекс бол баг хандсан гэж үзэхэд бол буруутгааргүй л харагдаад байна. Бараг л буруутгааргүй шүү. За тэгээд долларын индекс мэдээж өсөж байгаа юм чинь евро 9 байх ёстой. За тэгээд мэдээж евро 9-тэй яг адилхан хөдөлгөөн хийж байгаа. Гэхдээ харилцан хамаарлал нь ерөөхдөө бол яг эсэргээрээ гэдгийг хэдүүлээ сайхан анхаарал явах нь байна. За тэгээд мэдээж хэдүүлгийнх нь дуртай сайхан ойл руу орох нэ. За ойл дээр би нэг ажил дээр ирчихэд хэд хэдэн талтыг бол сайхан хийлээ. За тэгээд эхний ээлжинд ярих харахад бол эмчээр бол мэдээж нөхөр өөрөө хатсан эмчээ бас санаад ороод ирж байгаа. За ерөнхийдөө бол Европа байн шалгаад байна гэдэг асуудал бас байна. За тэгээд довийн хэрэгэлдэг манай барилжчд бол ерөнхийдөө бол энийг шалвал байна гэж торлоод баг.
бол угаасаа л шал бол байна. Бол байгаа шүү. Энд дэр бол марахгүй. За тэгээд хэдүүлэн мэдээж дийлэгээс за эхлээд нэг таталтыг бол заавал хийх ёстой. Харин таталт нь энэчнээс энэний хооронд заавал. За тэгээд мэдээж фэн заавал таталтсуулаад ABC гэдэг барилдаараа сайхан бариад үзчихэд бол асуудалгүй харагдаад байна. За тэгээд мэдээж энэчний ер нь бол ханчглаа гэдгээ бол өөр анхааруулад байгаа харагдаад байх юм. За тэгээд мэдээж өөрөө энэчний бас хөөрхөн ч байх. Дээ. Энэчний ерөнхий үзүүлэлт нь за нэг бүр толгой. Яриад юм шиг. За нэг ингэж авах үед үлээ. За нэг ингэж авчи. За тэгэхэд мөр толгой мөр бол ер нь байна гэд байна. За тэгэхэд мөр толгой мөрийн ерхий за бол дуусч байгаа юм байна. За тэгээд хэдүүлээ дараа 7 хоногоос ч юм уу? Дараа 7 хоногоос ч байх тий. Энэс чинь зэн энэ чинь дээлхийн зураг гэдэг чинь нэг. За 95 дахь хэд баг дэшгээ задарч эхлэх юм байна да гэдэг таамаг хэлүүлээд тавиад 16 болоод байгаа. За тэгэхээр ёроол дээр ирчээд хэрээд байх юм аа бас. Энэ хэсгийг одоо үзүүр гэж үзэхгүй эсвэл илүүгээ ижлээ. Хэдүүлэн ямар ч байсан энэ хэсгийг бол заавал бац. Заавал ч нэг шалгаж гэдгийг хэдүүлээ санаад дахиад нэг урьдчилууч. За ойл бол доошогоо нэг хөдөлгөөн бол заавалч хийх нэ. Доошгоо заавалч нэг хөдөлгөөн бол заавалч хийх. За 25 гэдэг хайшил техник хэлжинд бол байгаа юм байна. За 25 ч өөрөө энэчнээс 75-ын нэг уул хийцэн гэдгээрээ заавалч 101 орж ирэх ёстой. 101 орж ирээд доошгоо бол нэг үзүүртэйгээ за нэг 64-80 хавцаа гэдэг таамаг хитүүлээ тавих нь байна. За тэгээ 4 цаг юм чи хитүүлээ нэг тийм холбогдлолтойгоор ярихгүй. За тэгээд мэдээж ойл дээр энэчнээс татсан таталтан дээр за 61 гэж үзээд хитүүлээ 23.14 гэдэг. 23.14 ч өөрөө 23-аас ч бол өөрөө энэчнийг хавж явах хэрэгтэй. Ойл дээр бас миний нэг анхаарал татаад байгаа юм бол өмнөх 7 хоног 3 дахьад билүү. Одоо 5 хоног юм гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ч одоо за бодъё л тайдуулаа. 13-нд гэдэг чинь 5 хоногийн өмнө за бүтэн сайн, хагас сайн 5 дахь тэгээд 4 дахь за тэгэхээр ялч 3 дахь юм. 3 дахь доошоо бүр амар хүчтэй хатгаж орж ирчээд зүрх үлдгээ яваад байна. Энэ миний хувьд бол жоохон анхааралтай үцэг бол хүн байсан л та. За тэгээд ер нь за сэтгэхгүй юм байна та гэж бодоод хайцсан ч өөрөө доошоо ингээд ороод ирж байгаа. За миний тавьж исэн таамаг бол ерөнхий манай клубын гишүүдийн тавьж исэн таамаг бол за 5 дахьд бол юу авах ёстой гэсэн юм чадаагүй. За тэгэхээр нэгтгэд унж орж ирэх ёстой гэсэн тавьсан. За тэгээд нэгтгэд бол угаасаа жамаараа манад ирсэн. 5 өсөх ёстой гэсэн юм. Ер нь ёроолоо аваад өсөх ёстой гэсэн. Мань хэрсээр өсгцэн. За тэгээ нэгтгэд бол унж орж ирэх. Одоо бол татгацэг гэж хэдүүлээ авахд баг болно. За ойлын ёроол одоо бол хол биш байна да. За нэг 100 гаруй бол одоо нэг унуул унахаар байна. За тэгээд хэдүүл ямар ч байсан 65 шиг ингэ ороод ирэх хэдүүлээс ойлыг сэтгэл санаа амар сайхан байдаж болохгүй. За тэгээд энэ 4 цагийн 6 ч адилхан зааж байгаа. Яг л адилхан цаг зааж байгаа. За мэдээж эн чинь 76-гийн өдгөө дэше 61 рүү гарч ир чадаагүй. 86-гийн өдгөө ч одоо бараг сэтэрч. За 86-гийн 76-гийн өдгөө нэг авцсан, 86-гийн өдгөө нэг авцсан бол энэ ч өөрөө 94.5 төр дуусах ёстой доо. За 94.5 төр дуусах ёстой гэдэг үзэнгүүт ч өөрөө дахиад доошоо 108 шалгаж чадахгүй гэдэг асуулт тавигдана. Харин сэтгэлийн бол доошоо 123. 123 руу бараг явахгүй дээ гэсэн. Дүгнэлт бол сур мэдэн дээр голчилсан нэг тийм дүгнэлт бол би бол өөрөө тавиад байна. За тэгээд мэдээж 86 ч өөрөө за ямар ч байсан доошоо
орж ирэх нь байна гэдгийг хэлээ. Их тавиад тэгээ 30 минут дээр хэдүүлээ нэг шалгалт заавал хийх нь байна. За тэгээ 30 минутын шалгалтыг бол заавал хийх хэдүүлээ. Эмчнээс хийх хэрэгтэй. За тэгээд эмчнээс хийхлээр өөрөө Ёроолын ханш заавал таарч явах ёстой гэсэн таамаг бол би өөрөө тавиад байх юм. За мэдээж тэгээд 76 гэдэг ханш дээр ирчээд өөрөө 23 руу орж ирч чадсан юм уу? Тэгвэл дутаацсан. За тэгэхээр 38.2-оор дууссан. Эцэг хөдөлгөөний доош заавалч 108-аас нэг шалгалт орж ирээд за эмчнээс л ерөнхий харьцааны хөдөлгөөнийг авч байна да. Зэт доошоо явах юм бол 123-аар дуусах ёстой гэсэн таамаг хэлүүлээ заавалчгүй тавих. За тэгэхээр 66-30 гэсэн ханш байгаа юм байна. Тэгээд доошоо 65-20 гэсэн ханш байгаа юм байна. За тэгээд хэдүүлээ ойлоо ингэж ерхий хивэнд нь үлдэхнэ. За тэгээд хэдүүлээ ингэхэн сурснаараас Настаг дээр нэг техник шинжилгээний юм бол. За миний хувьд бол энэ ч бол сайн нэг тийм ээ. За олж нэг техник шинжилгээний ухаа бариад зураг зүгтний. За энэ уналтыг бол хэдүүлээ айгүй удаан ирсэн шүү дээ. Гэхдээ энэ уналтыг арай жоохон доошоо байхад байсан. За 61.8 ч өөрөө 75 дээр ирээд дуусчихна. Гэхдээ ерхий сэтгэрвэл доош 86-ыг явах ёстой. 19,500. Энийг бол коммент болоод ярьж. Гэхдээ хэдүүлэнгийнхэн суур мэдээний дүгнэлтээр бол эцсийн ханаад биш 22 минут заавч явах ёстой гэсэн дүгнэлтийг бол хэлээд. За тэгэхээр энэ хооронд фэйныхан зургийг би бол ширж байна. Ширж ийн гэж хэлэх. Арга уусаал энэгээр хэржсэн харин хэрэглэлтийн зузаан нь ерөөхдөө болж байгаа. Зузаарч эхэлж байгаа. За тэгээд мэдээж фэйн хэдүүлээ ишиг нэг тавина. Ишиг нэг тавиад 38.2 гэд эсрэгээр юм чи 14-өөр хасах 14. За ингээд тавьчиход бол 38.2 сэтэл чадаагүй гэдгийг хэдүүлээ анхааруулах байна. За тэгэхээр дараагийн мэдээж үзүүр нь бол 14 байх нь. За тэгэхээр 14 юм чи хэдүүлээ сайхан энийг орхиод нэг бол доошоо за энэ хоёр дахь юм уу гурав дахь нэг бол доошоо сэтэлж орж ирэх ёстой. Харин сэтэрч орж ирч чадахгүй бол хэдүүлээ хөдөлгөөн 22,300 энэ 7 хоногт багтаад үжилдэг гэсэн юм. Тавиад анализ дуусгад бол ер нь бол болчих. За тэгээд миний хувьд гэж хэлэхэд одоо энэ 7 хоног бол хэдүүлээ бас их анхааралтай байх ёстой 7 хоногоо гэж үзэж байгаа шүү. За тэгээд манайхан арилжаач техник шинжтэй бүгдэнд нь амжилт хүсье. За тэгэхэд энэ 7 хоног хэдүүлээ сайхан анхааралтай байх юм байна шүү. Энийг сайхан анхаараарай. За тэгээд хэдүүлээ энэ удаагийнхан анализыг дуусгацгаая. За тэгээд мэдээж дөрмийн дагуу мэдээгээ харах юм бол дөрмийн дагуу 3 дахь ойл дээр заавалч нэг анализ орох нь байна. Эсвэл 4 дахьд ч юм уу. 3 дахьд энэ хоёр өдрийг бацаад нэг ярихаар байна. За тэгээд мэдээж 5 дахьд хэдүүлээ төгсгөлийнхаа анализыг бол хийнэ. Мөнх 7 хоног төгсгөлийн анализ ороогүй шүү дээ. 5 дахь өдөр. За тэгээд 5 дахь өдөр яалтчгүй өөрөө тэрэн дээрээ дайж яг юу болоод байна гэдэг жоохон жир хийсэн байдалтай суугаад байсан. За тэгээд энэ 7 хоног бол хамаагүй тайван 7 хоног болж өнгөрөх нь харин гол ач холбогдолтой өдрүүд бол ерөөхдөө 5 дахьд явах нэ. За тэгээд 5 дахьд бол Америкийн бирж дээр бол flash manufacturer байгаа юм байна. Flash service байгаа юм байна. За энэ мэдээнүүдийг хэвлэл сайхан хэдүүлээ чин Facebook, Instagram дээр гоё daily news гэдэг болонтой болсон шүү дээ. Ерөнхий мэдээнүүд ерөнхийдөө ямар ач холбогдолтой би яад юм бэ гэдэг асуудал ярьдаг. Нэг тийм гоё болонтой болсон. Ярьдаг ч байх үү те пост оруулдаг шүү дээ. За ерөнхийдөө мэдээнүүд ингэж нөлөөлдөг. За ийм төрлийн мэдээ ингэн за энэ мэдээ тэгнэ гэдэг ерөнхийдөө бол долларын индекс дээр илүү суурьчилсан орчуулгуудыг оруулаад илүү дэлгэрэнгүй тайлбарууд
бас оруулаад явж байгаа. Манайхан Facebook, Instagram-а дагаж юмжаагүй хүмүүс байх юм бол доороо дагаарай. За тэгээд энэ 7 хоногийн нэгтгэхийн анализыг ингээд дуусна да. Нөхцөл байдал 3 дахь өдөр, 4 дахь өдөр гэхэд бол за баг маргааш гэхэд ерөнхий нөхцөл байдал бол илүү ойлгомжтой болчих واخ. За тэгээд хэдүүлээ тэнчэнээс суурлаад яах вэ их үг гэдгээ 3 дахь юм уу 4 дахьд илүү ярих нь байна. За тэгээд маргааш ч байх уу тий. За тэгээ манайхан анхааралтай байгаарай. Энэ 7 хоногийнхаа арилжаанд нь амжилт хүсье. За тэгээ шинэ 7 хоногийн минь ингээд анализаа хэдүүлээ дуусгацгаая. За сайхан амраарай. Сайхан амраарай ч байх тий. Сайхан арилжаарай. За тэгээ баяртай.